цааны өрх хүнд үзэгчтэй Тархуул аймгийн Газрын Тамгын газраас бэлтгэн хүргэдэг Тамгын газрын цаг навтруулгийн ээлж дор үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарт улсын хурлын гишүүн Тамгины хаян хэрвээ оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд тойрогтой нөлөөдгүй ирж ажилласан. Тэгэхээр ер нь улсын төсвөөрөхдөө хийгдэж байгаа ажлуудаа бас тайлгнаж явсан. Энэ талаар бас ярилцлага эхлэх үү? Тэгэхээр ер нь ийм л дээ зүгээр. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийсэн ажлуудтай тойрогтоор ирээд ажиллахдаа, иргэд хөдөлмөрчтэй уулзахдаа аль болох боломжоор би танилцахыг хичээдэг. Ер нь хуучин ч гэсэн одоо бас өнгөрсөн парламентууд сууж байхдаа бол миний одоо ганц анхаарал тавьдаг ажлууд хөрөнгө оруулалтын ажил байсан. Тэрэн дээр бол анхаарал тавина гэдэг маань хөрөнгө оруулалтын ажил одоо цаг хугацаанд чанартай хийгдэж гэнэ үү, хууль дүрмийн хүрээнд явж гэнэ үү гэдэг талд нь анхаарал тавьдаг. Зүгээр энэ удаа ч гэсэн би одоо бас эрэхтэй сая өнөөдөр одоо эрүүл мэндийн төрх хэмжээний барилгын танилцлаа, зөвлөх байгууламжийн ажилтай танилцлаа. За бас энэ спорт цогцлборын юмыг ерөнхийд нь бас ингээл ажиж анхаарч явдаг юмнууд байна л да. Ингээ харахад бол эмнэлгийн төрхийн барилгын ажил бол одоо өнөөдөр үндсэндээ дууссан байна. Одоо ганцхан цахилгаан шатны асуудал, дотор талын тоног төхөөрөмжил, одоо ор дээр ахын хэрэглээний юмнуудыг бол аймаг орон нутгийн боломж, тэгээд одоо улсын их хурлын гишүүд, одоо манай Батмөр гишүүн, Жохаа гишүүн, за тэгээд эмнэлгийн өөрийн удирдлагууд энэ маш их санаачлах гаргаж бас тодорхой юмнуудаа нэлээд хэсгийг бүрдүүлсэн байна. Одоо ганцхан зүгээр аймгийн зүгээс тэр одоо бид гурван гишүүний зүгээс нэг анхаарах юм юу вэ нөхөр тэр хүшил төрөгчийн системийн жоохон анхаарч өстэй юм байна. Тэр бол одоо бүх юм нь хийгдсэн. Тэгэхээр 170 орчим сая төгрөгөөр хийгдэх ёстой ажлууд нь бол төсөөгөө учраас орхигдсон байт юм байна. Тэрүүнийг хэрэгжлийн төсөв суулгаж өгч чиглэлээр анхаарах нь зөв юм болоо гэж. За мөн үүнтэй зэрэгцээд нэгэн төр хэмлэг барьсан. Ерөн зүгээр Дархан уул аймагт бол эмэгтэйчүүдийн дуран нэлээд хэрэгтэй байдаг гэж ярьж байна. За компьютер томограм хэрэгтэй гэдэг чиглэлээр бас ярьж байна. Энэ орчин үеийн багад тоног төхөөрөмжүүд жоохон өсөр дутагдaltaй байгаа гэдэг чиглэлийн юм хэлдэг. Гэтэ ер нь харьцангуй манай эмнэлгийн ажлуудыг бол бас их хэвийн болж байгаа юм байна. Зүгээр Эрдэнэ тулга эмчтэй тэр багийн хамт олон бол үнэхээр одоо сайн ажиллаж байгаа байна гэж өвдөө би харлаа. Хоёрт нь цэвэрлэх байгууламжийн ажилтай танилцлаа. За зөвхөн цэвэрлэх байгууламжийн ажлыг бол 27.8% хосрогдолтой явж байна. Зөвхөн тэр ажил дээр жоохон анхаарал тавих ёстой юм болов уу гэж би хувьдаа бодсон. Зөвхөн тэр одоо төслийн гүйцэтгэгч инженер, 2 серв инженер байна. Тэр мэртийн бол би ярьлаа. Хугацаанд амжих уугүй та нар хэрэгжлийн 6 сар гээд ашиглалтанд хүлээлгэж өстой. Тэгээ одоо энэ үн дээр бас жоохон анхаарал тавьмаар байна. Яагаад гэвэл манай цэвэрлэх байгууламжийн ажлыг одоо тунгаагуурын цэвэрлэх байгууламжийн тунгаагуур гэдэг одоо тэнд байдаг нэг 3 тунгаагуурын чинь ажлыг анх 89 онд би нэгэн мохин барилга угсралтын конторын дарга байхдаа одоо 30 жилийн өмнө би энэ ажлыг одоо та нарын шинийг хийгээд хуучнаа нураах гэж байгаа ажлыг 30 жилийн өмнө хийжээ. Тийм учраас та нар бол энэ одоо орчин үеийн техник тоног төхөөрөмжтэй ийм ажил болох юм байна. Энэ үн дээр одоо та нар бас анхаарал тавиарай гэсэн. Би очиод бас ям тамгын газар руу тендер зарласан газрууд нас нэг жоохон хилам хийдэг юм уу гэж бодож байна. Ягаад гэвэл ажил нь бол нөгөө график хугацаанаас хоцрогдолтой явж учраас гэсэн нэг ийм зүйл харагдаж байна. За зам харгуй бусад юмнууд бол одоо бас орон нутгийн төсвийн хөрөнгөний ажлууд бол нэлээд хийгдсэн байна. Одоо ингээд тун удахгүй Дархан Улаанбаатарын хоорондын замын ажил бол эхэлнэ. Зүгээр би барилгын яамныхантай ярьсан. Үндсэндээ ЭДБ-гийн төслийн тендер нь бол 5 сарын 2-нд нэгдэнэ. Одоо ЭДБ гэдэг чинь Азийн хөгжлийн банкнаас авч байгаа төсөл. Нөгөө Европын сэргийн босгол банкнаас авч байгаа төслийг нь юмнууд бол одоо хэлцэлэн хийж байгаа мөн тендерийн зарлагдана гэсэн. Тэгэхээр энэ 5 сар гараад үндсэндээ одоо Дархан Улаанбаатарын зам 4 урсгалтай болох энэ зам бол одоо олон жил яригдсан нийцэд бол одоо хөрөнгөний асуудлыг удаа шийдэгдэж ингэж ажиллаж байгаа. Энэ удаагийн засгийн газар сангийн яам энэ дээр бол их одоо сэтгэл гаргаж ажилласан гэдгийг бас онцлж хэрэгтэй байна. За Дархан Шарын голын хоорондын зам тендер нь бол зарлагдсан, тендерийн ажиллагаа нээгдсэн гэдэг мэдээлэл өгсөн. Одоо ганцхан нөгөөх одоо үнэлгээ хийж байгаа. Ингээ үнэлгээ хийгээд эх 7 хоногоос мөн ер нь 5 сарын 1-2 гэхэд одоо ажил эхлүүлэх кампани шалгарах бах ингээд тэр ажлыг бол эхлүүлнэ гэдэг ийм мэдээллийг бол биднэрт өгсөн байгаа. Тасан Батаргын зүгээс бол их хурлын гишүүдэд хэлсэн зүйл юу вэ гэхээр бол зарим нэгэн барилгуудын төсөв төртөг жоохон дутах. Барилгын одоо дахин үнэлгээ хийсэн юмнуудад төсөв дутах юм асуудлууд байгаа. Тэрийг одоо бас ингээ яам холбогдох байгууллагуудтай ярьж хийх шаардлагатай байна гэж ингэж ярьж илээ. Тэгээ тэрийг өөрөө чөлсөлж байгаа бах.
манай нөгөө хоёр гишүүн шилсэн байхад өвчин ч гэсэн бас ингээ яам холбогдох газрууд нь яриад ингээ хамтраад ажиллаад явж байна да. Тэгэхээр улс орны эдийн засгийн байдал яг өнөөдрийн байдлаар ямар хөө байна вэ? Зүгээр улс орны эдийн засгийн байдал өнөөдөр ямар байна вэ гэж. Зүгээр улсын эдийн засаг өсөлттэй байгаа. Ямар ч байсан одоо өнгөрсөн жилийн байдлаар 6.3% эдийн засгийн өсөлт гарлаа гэд ингэж байгаа. За бидний эдийн засгийн өсөлт бол бас нөлөөлж байгаа нэг хүчин зүйл бол уулуурхайн үнийн бүтээгдэхүүний үн дэлхийн зах зээл дээр өндөр байгаа гэдэг бол гарцаахгүй одоо энэ бас нэг нөлөөлөх нэг хүчин зүйл мөн үгүй л мөн. За үнэтэй уялдаад эдийн засгийн өсөлт гарч чадаа уялдуулж бас нийгмийн бүхий салбарт бол эдийн засгийн жоохон нааштай өөрчлөлтүүд гарч ил байна л да. А зүгээр энийг одоо бид нар яаж зөв ашиглах вэ гэдэг тухайн асуудал. Зүгээр энэ дээр аваад нэг юм хэлэхэд бол бид одоо гашуун сухой 5 толгойн чиглэлийн төмөр замын асуудал баригдсан байсан бол магадгүй эдийн засгийн өсөлт одоогийнхоос өшөө илүү нэлээд хэдэн процентээр илүү их байх. 5 толгойн болж байгаа ашиг 3 4 дахин 5 дахин илүү байх. Тэгээ ийм боломжуудыг бол бид нар алдсан. А гэхдээ бид нар бол одоо энэ хоёр засгийн газар манай одоо намын бүрдүүлсэн хоёр засгийн газар бол ер нь аль болохоор энэ 5 толгой уулуурхайтай холбогдсон асуудлуудыг бас ажлын эрчимжүүлэх чиглэлээр бол тодорхой зүйлүүдийг хийж ажиллаж байна л да. Ажиллаж байна. Эдийн засаг дээр бол одоо бид нэр ер нь нэг тодорхой хэд хэдэн зүйлүүдээр тохиролцож ажиллаа жоохон хурдуучлах чиглэлээр анхаарч ажиллахгүй болвол бидэнд одоо бага хугацаа үлдсэн нэгдүгээрт, хоёрдугаарт бол одоо байгаа боломжийг бид нар бас дутуу ашиглаж байна л гэж одоо хэлмээр байгаа юм л да. Энэ үл яг зүгээр ер нь нэг үгөө хэлэхэд бол бидний энэ төр засгийн одоо яг өнөөдрийн одоо өнөөгийн засгийн газарч биш энэ өмнөч биш ер нь энэ төр засгийн байгууллагуудын бас л бидний л арчаагуугаас олоод энэ дэлхийн зах зээл дээр уулуурхайн үн өсөж байгаа энэ алтан боломжийг бид нар жоохон дутуу ашиглаад байна. Тэр нь бол энэ төмөр замтай холбогдсон асуудал бид нар шийдэж чаддгүй. 5 толгойтой холбогдсон асуудлынхаа одоо хөрөнгө оруулагчид хамтарч ажиллах олон улсын хэмжээний байгууллагуудтай ингээд тохиролцоод тэргээ шийдэж чаддгүй. Ингээд энэ жилээс яг нэг 5 толгой ашигтай ажиллаа гэдэг нэг ийм юмтай байж ах жишээт. За харин энэ жил бол яг иргэний агарын тээврийн либералчлалыг хийж иргэний агарын тээвэр дээр өрсөлдөөн бий болгох чиглэл одоо төсөл батлагдсан. За энэтэй үед бол аялал жуулчлалын салбарт би жоохон ахис гаргалуудаа гэж бодож байгаа. Ер нь цаашдаа Монгол улсад эдийн засгийн хөгжлийг аялал жуулчлалгүйгээр за эко хүнсний үйлдвэрлэлгүйгээр бид нар ер нь бас шийдэхэд бол хэцүү. Тийм учраас энэ чиглэл рүүгээ жоохон анхаарал хандуулах хэрэгтэй байхаа гэсэн ийм бодолтой байна. Зөвхөн мөрийн хөтөлбөрөө бид нар ямар ч байсан одоо үлдэж байгаа нэг жилийн хугацаанд бодиттой ажлуудыг хийнэ гэсэн ийм зорилт тавиад ажиллаж байгаа. Саяхан бас бүлэг дээр за бас намынхаа төвшөнд их хурлын төвшөнд бид нар бас нэлээдгүй ярилцсан. Ер нь бид нар юун дээр алдав, юун дээр онов. За бид ер нь одоо цаашдаа юуг анхаарах ёстой. Энэ төр засгийн ажлуудад одоо энэ ард түмний хүссэн хүлээгээд байгаа шударга ёсны өсөмжил бид нар яаж ажиллах ёстой. Эдийн засаг улс төр энэ төрийн одоо доктортой байдлыг хангахын тулд бид нар яаж ажиллах ёстой юм гээд олон зүйл дээр санал бодлоо солилцож одоо ингээд хамтарч ажиллаж байна. Алдаа оноо бол одоо байсан үгүй байсан. Тэр үгтэйгээ бол намын төвшинчдэр, төрийн төвшинчдэр одоо бид нар аль болохоор ойлголцож ингэж явж байгаа л гэдэг хэлмээр. Тэгэхээр таны амьдрал бол Дархан хоттой салшгүй холбоотой 30 гаруй жил ер нь гэдэг Дархан аймгийн Цэцэдраган тамгын газартай ерөөдөө холбоотой байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь өнгөрсөн хугацаа за өнөөдрийн байдлыг та харьцуулбал таны хийж чадаагүй ажлыг одоогийн байгаа удирдлагууд маань гүйцэж хийж гинөө юун дээр бас анхаарах хэрэгтэй юм бол тэр та зөвлөж. Одоо яхан арга байхгүй миний амьдрал Дархан хоттой одоо амьдралын холбоотой 34 жилийг ардаа орхисон байна. Одоо би нэг ярьдığım л та ерэн зүгээр. Бидний үеийн залуучууд гэл ингээл яриад явж яадаг. Нэг мэдхэд бидний үеийн залуучуудад бидний үеийн одоо өвгчүүд, төгсчүүд болол явчих واخ. Өнөөдөр бол одоо бидний үеийн залуучууд гэдэг ярил залуу үе маань одоо та нарын залуу гэж юу ах вэ гэж. За бүр одоо бидний үеийн хөгшчүүд гэдэг нь бол бас бүр ахмадууд маань бол та нарын хөгшин гэж юу ах вэ гэдэг. Ингээд аваад үзэх юм бол бид нар ч бас л одоо жарлууд өгөх гэж явна шүү дээ. Зүгээр Дарханд бол хийх гэж бодож хичээж явсан олон зүйлүүд бий, олон зүйлүүд бий. Харин одоо зүгээр одоо миний аз тохиосон гэх юм уу? Манай Дархан уул аймаг одоо ер нь бас одоо чадамж сайтай аймаг гэх юм уу? Миний өмнө байсан дарга нар мундаг дарга нар байсан. Одоо энэ хотыг яаж хөгжүүлэх вэ? Энэ хотыг яаж авч явах вэ гэдэг тал дээр бол маш олон зүйлийг бодож санаж
хийх зүйлүүдээ бас тодорхой болгож тэгээд дараагийн ажил төрлийг аваад явхад ийм ажлуудад анхаарах ёстой гэдгээ санал зөвлөгөөгөө өгч уулзаж учрах хүндээ бас анхааруулж хийж ярьдаг ийм дарга нар байсан. За би бас тэднийхээ жилгээр л байх юмсан гэж дотроо хичээж дараагийнхаа дарга нарт одоо бас л захиж хэлж явсан. Миний дараагийн одоо гарсан засал бол сайн ажилласан. Одоо өнөөдөр бол Насанбат даргыг за лавл би одоо үнэндээ дарханд одоо Насанбат маш муу ажиллаж байна гэж хэлэхэд бол би зөв хэлэмжэрч чадахгүй. Насанбат болоод түүний баг Эрдэнэт дарга, за энэний өмнө байсан засаг дарга Эрдэнэт дарга, тэгэл Насанбат дарга гэж одоо эднэр бол бүгд л дархан сумын одоо манай удирдлагууд, аймаг сумдын удирдлагууд бүгд л үнэхээр одоо маш сайн ажиллаж байна. Маш сайн ажиллаж байна. Хийх ёстой зүйлээ үнэхээр хийж байна. За ер нь одоо бас зарчим барьж хуулийн хүрээнд шударга ажиллахын төлөө хичээж байна гэдгийг би онцолж хэлхийг хүсэж байна. Миний одоо бодож ирсэн нэг зүйлүүд байдаг. Ер нь яхаа хотын дарга болчоод дархан чинь бол аймаг гэхээс илүү хотын дарга шүү дээ. Гол ажил. Хотын дарга болчоод ингэ байж байхад бол би юунд анхаарах хэрэгтэй юм бэ гэж олон жил бодож явахдаа хот өргөжийн тэлж хөгжихийн тулд бол хотын үндсэн суур дид бүтцүүд түн анхаарах хэрэгтэй юм байна гэдэг ийм ойлголтыг авч одоо аймгийн дарга байхасаа эхэлж миний хөөцөлдсөн ажлууд байдаг л да. Тухайлбал одоо би цэвэрлэх боломжтой холбоотой асуудлыг одоогоос бараг 20 жилийн өмнө хөөцөлдөж эхэлсэн байд. Эхлээ хамгийн түрүүн одоо Францын төслөөр явуулна гэж бид нар бахан хөөцөлдсөн чадаагүй. Дараа нь Испаний төслөөр хөөцөлдөнө гэд бид чадаагүй. Дараа нь одоо Европын холбооноос одоо хөрөнгө оруулалт оруулалтаар хөөцөлдсөн дийлээгүй. Тэгээ явсаар байж хагаад Азийн хөгжлийн банкны шугамар одоо өнгөрсөн жил EDB-ийн 25 сая долларын төсөл одоо шийдэгдэж одоо ингээд энэ цэвэрлэх байгууламжийг иж бүрэн шинжиллийн ажил бол өнөөдөр хийгдээд явж байна. За энэ бүхэнд бол мэдээж одоо бид нар санаачлаг гаргаж эхлүүлээд явж байсан гэдэг хэлнэ. Тэгэхдээ дан ганц хаян гэдэг хүний хаян хэрваа гэдэг хүнд энийг ингээл өдий бол 20 жил хөөцөлтөд хийцэн гэвэл тэрэн шиг бодолч юм байхгүй. Үе үеийн аймаг орон нутгийн удирдлагууд, тэр үеийн засгийн газрууд, их хурлын гишүүд бүгд л эн чинь яг цагтаараа тулаад очих юм бол энэ хотын ажил амьдралтай холбоотой, аймгийн ажил амьдралтай холбоотой юмнуудыг бүгд хамтарч хөөцөлддөг, хамтарч ярьдаг. Тэнд одоо дархантай холбоотой юм ярихад энэ манай нам, энэ ардын нам, энэ ардс нам гэх юм уу ингэж ярьж ирсэн түүхийг би мэдэхгүй. Бид одоо соном бэл, цэрэн балжир, тэгэл одоо гаан сүх, Сүхбаатар гişүн, одоо Баттөмөр гişүн, Цэвэн жугай, Баттулга гэдэг ингээл миний мэдэх нь олон гişүүд бол өргөлжил ерөөсөн л аймаг орон нутгийн удирдлагуудаас юу хийх вэ, яах вэ гэж ингэж асууж. Энэ цэвэрлэх боломж ингэж шийдэгдчихсэн. Дараачид нь бид нар одоо ингээд ярьж ирсэн зүйлийг өгөхээр энэ манай цахилгаан станц чинь 90-ад оны үед маш амаргүй хүнд болж ирж байсан. Энэ цахилгаан станцын одоо шинжиллийн төслүүдийг амарснаа даргын үеэс гэж хөөцөлдсөн байдаг. Амарснаа даргыг одоо аймгийн дарга байсан үеэс. Тэрнээс хойш бид нар тасралтгүй одоо хөөцөлдөөл амарснаа даргын үе тэгэл мөнгөтөр дарга, андас өрн дарга ингээд бидний үед хөөцөлдөөл одоо өөрөөр хэлэх юм бол зуухны шинжиллүүдийг хийх ажил. За одоо турбины шинжилгээг хийдэг ажил. Энэ бүх юмнууд бол мөн л ялгаа байхгүй яг саяны миний хэлдэг энэ олон хүмүүсийн хүчинд энэ урт удаан хугацаанд ингэж хэрэгжсэн. Одоо ингээд энэ төв магистрал шугамыг солих тухай асуудал. Одоо яриад нэг бас л жоохон хилам таталж байгаа л одоо өнгөрсөн жил энэ төв магистрал шугамыг солих асуудал дууссан. Дархны бол хамгийн эмзэг хамгийн хүнд асуудал байсан. Энэ үнийг бас л нэлээд олон жил ярьж аж бид нар бол одоо гүйцээж дуусгаж ирсэн. Хотод нэг айхтар хүнд асуудал байсан юу байсан гэхээр бол одоо гарцаахгүй намайг аймгийн дарга байхад Дархан уул аймагт 2 удаа маш том үер болж ирснийг манай дархныхаа одоо мартааг байх. Холбооны хойтлын зам дээр тэр үеийн Excel машин урсчихсан. Одоо энэ хуучин Орос глобийн тэр байдаг уулзуур дээр кабинасаа доош ийлс уснууд даруулчихсан машинууд дүүрэн болчихсон. Машиныхаараа дөрвөн гараа зогсчихсон. Тэгээ энэ үнийг одоо би засаг дарга байхдаа зураг төслийн хийлгээд тэгээд их хурлын гишүүн болсныхоо дараачаар нь бол төсөв төрөнгийн суулгаж хагаад дархныг тойрсон үерийн хамгаалалтыг засаж сайжруулах үерийн хамгаалтын системийг иж бүрэн одоо иж бүрэн ч гэжтэй ямар ч байсан нэг одоо анхны бүх зүйлүүдийн нэг тойргийн хэмжээнд хийсэн. Одоо тэрнээс хойш нодон жилиг бас нэлээд том үер гарсан харин тэр 15 дугаар дээр тэр далан бол маш сайн хамгаалсан. Ингээд энэ бол одоо ингээд үр дүнгээ өгсөн ажил болсон гэж. Спорт цогцлог барих тухай асуудал. Зүгээр одоо ингээд би өөрийнхөө л үед одоо энэ эдний хамтарч хийж исэн ажлаа ярихад 2007 онд би засаг дарга байхдаа Идеал групп гэж Улаанбаатар хотын Идеал группийг нэр 67 сая төгрөгөөр одоо энэ цэвэрлэх хойд спортын цогцлбарын зургийг хийлгээд аймгийн засаг дарга байхдаа
манай аймгийн одоо бид нэр хамтарч хэлжсэн манайхан бүгд ярьж хагаад идеал группээр хийлгэсэн. За ингээд идеал группээр хийлгээд суулгаж чадлагүй байжгаад 11 онд төсвийн байнгын хорон дарга болж иж би болсон үедээ одоо тэр үед ястай жинкнээс арын хаалгацсан гэхүү одоо хүчиндээ суулгасан гэхүү нэг арай гэж нэг одоо төсөв суулгаж авсан. Тэгээд ажлыг эхлүүлсэн. Суурийн шавыг тавьж ирснийг одоо санаж байгаа бах. Сүхбаатар гишүүн, Батмөр гишүүн бид гурав одоо суучихсан лам ховрог болоод л энэ спорт цогцлогын одоо шавыг тавьж байлаа. Тэрнээс хойш ажил маань овоо явж байтал Алтан хуйгийн засгийн газар гарч ирээд авилгацсан одоо төслүүдийг зогсооно гэдэг нь баахан зогсоосон. Тэгээд энэс дараа нь одоо 16 онд манай нам ялж гарч ирсний дараачаар Батмөр гишүүн, Жавхлан гишүүн бид гурав болвол идэвхтэй хөсөлцөө. Үнэндээ. За манай энэ хоёр засгийн газар, одоо Эрдэнэтийн засгийн газар, Хөрсгийн засгийн газар, за тэгээд манай одоо сангийн яам энэ холбогдох бүх газрууд бол сайн дэмжсэн. Үнэхээр одоо дархны уулын том цогцлогыг одоо бид нар хурдан гүйцэх ёстой гэдэг дээр одоо санал нэг байна гэж маш сайн одоо дэмжиж өгсөний хүчинд энэ хөрөнгө санхүүн бол суугаад одоо ингээд энэ жилээс эхлээд анхны ээлж мэлж дөрөвчийн хэсгүүд нь ашиглалтанд орох гэдэг. Өн эргэжил гэхэд тэр нь баг бид нар 20 оны төсвөрөө суулгачаад болж өгүүлж өрн бүгдийг дуусгачих санаатай явж байна. Малын удмын сангийн барилга гэдэг одоо энэ хонгор дарха хоёрын хооронд байна шүү дээ. Энэ одоо мөн л би 2008 оноос хойш тоо Төв аймгийн Батсүмбүрт баригдчихжсэн одоо тэр малын удмын сангийн барилгыг яам тамгын газраар одоогийн саяны их хурлын дарга байсан Мэягомбын инколтыг одоо гуйж Батсүмбүрт баригдчихжсэн энэ гуйж явж ээж Дархан уул аймагт эхлүүлээд тэгээд одоо явсаар байж хагаад өнгөрсөн үйл одоо энэ нэг өнгөрсөн намар дуусуу нэг дуусаж ашиглалтанд ороод одоо нэг үйл ажиллагаа явагдах жишээтэй байна гэж. За ингээ энэ мэдчлэнгээр энэ Дархан хотод хийж эхлүүлэхээр зорьсон хийсэн ажил гэвэл нилээдийг би нэрлэж чадна. Тэгэхдээ энэ бүх ажлыг бол би нэг л зүйлийг дахин давтан хэлье. Энэ бүх ажлыг бол нэг хүн хийдэг. Одоо хэдийгээр одоо автор нь одоо юу гэдгийг би эхлүүлсэн гэж өнөөдөр магадгүй би гэдэг үгийг одоо би олонтоо хэлсэн байж магадгүй тэгвэл одоо намайг дахин хардсан уушлаарай. Ягаад гэвэл энийг нэг баг хийдэг. Тэр баг нь ямар баг байх вэ гэхээр орон нутгийн удирдлагын баг. Дараачд нь их хурлын гишүүд, тэгээд засгийн газрын холбогдох харьяа яамдууд, тэгээд бусад одоо бас тэр орон нутгийн зүгээс тэнд байж одоо яам тамгын газраа тусалдаг, таньдаг, мэддэг, найз нөхдөд тэгээд олон хүмүүсийн хүч хөдөлмөрийн үр дүнд энэ бүх том төслүүд хөтөлбөрүүд бол эхлүүлдэг. Тэгэхдээ энэ нэг зүйлийг одоо ард түмэн бодох хэрэгтэй. Нэг том төсөл гэдэг юм. За би өнөөдөр хийнэ гэд хэлчихэд маргааш юм уу иргэшлийн төсөл суугаад шууд ажил болчихдгүй юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. Одоо цэвэрлэх байгууламжийг хар 20 жилийн дараа одоо энэ спортын цогцлборыг хар 12-3 жилийн дараа Уйрын далан хар 4-5 жилийн дараа малын удмын сан мөн одоо 10 гаруй жилийн дараа гих мэтчлэнгээр одоо энэ цахилгаан станцын одоо турбины шинжил одоо хоёр суухны өргөтгөлгээд цахилгаан станцаар хийж байгаа ажлуудын маань юм байна. Энэ бүхэн чинь бол хаа байсан баг 92-3 оны үеэс эхэлж яригдаж одоо ингээд юм нь өргөжлээд ингээд явж идэг. Тэгэхээр энэ ажлыг бол хийхийн тулд уйггүй араас нь явах хэрэгтэй нэг дугаарт холбогдох удирдлага нь. Тэгээд сонгогдсон улсын их хурлын гишүүд засгийн газар тухайн үеийн эрх баригчдтайгаа маш сайн хамтарч ажиллах хэрэгтэй. Ингэжээж энэ бүх ажил үр дүнгээ өгдгөө гэдгийг одоо манай дараагийн үеийн энэ одоо аймаг сумдын удирдлагууд бол аягүй сайн ойлгосон байна. Одоо манай дархны дарга нар сумын яамд ч үгүй ингэдэж шүү дээ. Одоо сумын дарга нарыг бол бараг хүлээж авахгүй шүү. Аймгийн дарга одоо эртээ ажиллаа танилцуул гэж. Манай дархны сумын дарга нар бол энэ за одоо энэ хонгорын хоёр байна. Тэгээд энэ шарын голын амраа энэ төр байна. Эдгээр чи бүр хаа байсан яам тамгын газар яваад орцсон. Та тэр сайдад хилээд өгөөч, энэ сайд хилээд өгөөч гэдээ одоо ингээд ажил төрлөө хөөсөлтөд яваад ингээд явахаар манай ажил бол жоохон өнгөтэй, манай ажил жоохон урагштай байгаад байгаа. Энэ үнд бол би үнэндээ одоо туйлын одоо талархалтай байгаа. Тэгээд ажил урагшаа явжээ бол хин гэдэг хүн эхлүүл шин гэдэг хүн одоо энэ хөрөнгө санхүү хөөцөлсөн хамгийн сонирмш. Хамгийн гол нь эцсийн одоо гой үр дүн нь юу гэхээр тэр төлөвлөсөн юм дарханд бий болоод босчихсон. Тэдэр нь дархны ард түмэнд өрөөгөж өгөөл байж байвал тэгэл энэ бол одоо аймаг орон нутгийн удирдлагад ажиллаж байгаа хүмүүсийн одоо туйлын бахархал юм да гэж баяа хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр 2019 онд Дархан уул аймагт хийгдэх
За улсын төсвөр хийгдэх ямар томоохон ажлууд байгаа юм бол энэ талаар та бас мэдээлэл өгөхгүй юу? Тэгэхээр би түрүүн товчтой ярьсан доо. Одоо бидний зориод байгаа, бид гурвын зориод байгаа нэг юм бол төрхий хэмжээг оруулах юмсан. За энэ спортын цагслуур дээр жоохон ажлыг явуулчих гэсэн нэг том зорилго одоо бид гуравт бол байгаа. За мэдээж хоёр дахь нь юу хамгийн том ажил бол одоо за энэ одоо бид гурав гэхээс илүү улсын хэмжээний төслөлтөө дархан Улаанбаатарын хоорондох одоо энэ зам бол улсын хэмжээний төсөл энэ дээрээ анхаарлаа хандуулж байгаа. За орон нутгийн төвшөнд гэвэл Шарын гол дархны хоорондох зам бол мэдээж одоо бас нэлээд анхаарал татсан зам энэ дээрээ бас анхаарлаа хандуулж байгаа. За мөн одоо сургууль цэцэрлэгүүдийн тоон дээр бид нэлээд анхаарч байгаа. Ер нь дарханд энэ жил одоо 3 цэцэрлэг баригдахаар байгаа. За манай тойрог дээрээ Тонгор суманд бол нэг цэцэрлэг баригдана. 3 дугаар ангидарын цэцгийн өргөтгөл баригдана. За мөн ойр зуурын зам харгуй гэдэг ийм юмнууд бол бас одоо гуруулаа энэ хөрөнгө оруулалтын юмнуудыг нэг жоохон анхаарья. Ялангуяа Улаанбаатар хотод тендерын зарлагдахаар үлдчихэд байгаа ажлуудыг бол тал талаасаа шахъя. Аль болохоор хурдан зарлаж ажлыг хурдан эхлүүлгээд талаас нь шахъя гэдэг ийм талын юм дээр бид гурав бас санал нэгтээ тохирсон байгаа. За орон нутагт хийгдэх ажлууд бол бид нар санаа суухгүй байна. Тэрэн дээр бол яг нэг нөгөө хэлэхэд бол аймаг орон нутгийн удирдлагууд итгэж байгаа. За бид гурван хэлдэг юм юу гэхээр бол тендер маш сайн шалгаруул үнэхээр одоо чадвартай хугацаанд хийж чаддаг сайн компаниар ажил юмнуудаа одоо гүйцэтгүүлээрэ. Тэгэхгүй бол дараачд нь хил ам элдв долоон битээ оролцолтоорой гэдэг нэг зүйлийг одоо хэлсэн. За өчигдөр уржигдрахнаас удаа тэр одоо хүүхдийн паркинг газрыг Насанбатыг зарчлаа гэж бүх хил ам болоо л байлээ. Тэгээ өчигдөр би Насанбатаа уулзаж ярьсан. Энэ бол хуулийн хүрээнд явж байгаа ажил юм байлээ. Тэр санаа зовлтгүй юм байлээ. Өөрөөр хэлэх юм бол манай аймгийнхэн чинь нэг хүүхдийн тоглоомнууд олж ирсэн юм байна шүү дээ. 6 ширхэг тоглоом. Тий, 1.2 тэрбум төгрөгийн үнэтэй эхний ээлжийн одоо тоглоомодоо олж ирдэг тоглоомодоо суурьлуулах гэж явж байгаа юм байна. Гэтэл бол өнгөрсөн жил нөгөө паркийнхаа 44 газрыг чинь бол бүгдийн орон нутгийн тусгай хэрэгсэнд тавьсан юм байна. Тэгэхээр чин тэн дээр одоо янз бүрийн одоо тоглоом суурьлуулах жижиг одоо барилга байгууламж барих болох юм бол орон нутгийн тусгай хамгаалалтын газартай шин тийм хийж болтгоо. Тэгэхээр одоо хуулиараа буцаагаад орон нутгийн тусгай хамгаалалтаас гаргаж ээж тэр тоглоомоо суурьлуулад ингээд явах тухай асуудал яригдчих юм бэл. Түүнээс ч одоо тэрийг аваад зараа тавьж байгаа юм бол байхгүй би Насанбатарт энэ хэлсэн. Тэгэхээр Насанбатар одоо аймаг орон нутгата тайлангаа 50 тэрэн дээр ажил төрлөө ярихдаа энийгээ тодорхой танилцуулна гэж хэллээ. За ингээд эцэст нь бол би дарханчуудаа хандаж юу хэлэх үгээр бол дархныхаа удирдлагуудыг сайн дэмжиж ажиллаарай гэж. Өнөөдөр бол би дархны удирдлагуудыг бас насны явчихсан тийм ахмад төмсүүд гэж харахгүй. Ер нь манай Монгол улсын төвшөнд бол яг л хийж бүтээдэг насан дээр байгаа сайхан залуучууд байгаа шүү. Тийм учраас энэ бүхнийгээ бас элдвийн хар буруу янз бүрийн юмар бити нэрийн сэвтэйгээр бити ажил хийх гэж байгаа 90 мохоогоор аль болохоор урам өгч ажиллаж байгаарай. Аль болохоор тийм өгч ажиллаж байгаарай. Харин алдаж онож явах юм бол араар нь нөөрөн дээр нь очиод ийм юмн дээр алдаа оноо гаргаж яах гэдгийг хэлж ярьж өгч байгаарай гэж Ахмад үеийнхнээсээ залуучуудаасаа хүсье. За ингээ бид нар ив сэтгэл нийлэж, гар нийлэж ажиллаж чадах юм бол дарханд ер нь юм бүтээгдэн. Дархныхан бол ер нь ямар нэгэн юмд бол бас нэг надад бол ингээд нэг бүтээн байгуулалт хийгдэх юм урам зориг бол орсон юм болоо да гэж ажиглагдсан шүү гэдгийг хэлмээр байна. За баярлалаа. Ингээд эрхэм үзэгчтэй Тархуул аймгийн Газрын Тамгын газрын цаг нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар та бүхэндээ хүрлээ. Манай өнөөдрийн дугаарт улсын хурлын гишүүн Тамгын хаяг хэрвээ оролцлоо. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.